Зэн. Энэ үргэлжлэгчийн тухай хуульд яг нэмэлт өөрчлөлт орж байгаа энэ хууль яг эцэслэн батлагдах ч байна. За энэ төслийг нь бол дэмжиж байгаа. Гэхдээ энд нэг цэцгийн их суулын хурлдаантай холбоотой нэлийн юм маргаантай эргэлзээтэй юм асуудал бас энд үүсэт байна. За Монгол Улсын үргэлжлэгч хөрөл зүйн хувьд бол өмнөх үргэлжлэгчийнхээ үндсэн хуулийн цэцэд гаргасан хүсэлтийн одоо шүүхийн тухай хуулийн холбогдох заа үндсэн хууль зөрчсөн та дарах хүсэлтийг бол татаад авцсан. За их хурлаас хийж байгаа шүүхийн шинтелийг дэмжинэ гэдэг илэрхийлсэн. За ингэнгүүт одоо шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийг улсын хурлаар томилох юм хэрэгцүү үндэс нь бүрдээд одоо ингэж энэ байгуулахын үйл явц бол бүс төс нь явагдаж байна л да. За энэ зүйтэй. А гэхдээ энд нэг зүйл байгаа. Их судлын хурлаар нар хэлцэхдээ нэг зүйл л одоо энд орхитуулсан байна гэж би хэлэх гээд байгаа. За энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн болон цахилгаан хорооны гишүүдийг томилохдоо энэ төрийн эрх мэдлийн институт хоорондын тэнцвэртэй оролцоог хангах ёстой гэсэн агуулгатай маргаан байна. Гэтэл энэ маргааныг нэг одоосаа цэц одоо буслаа гэсэн шийдвэр бол гаргаагүй. Зөвхөн ерөнхийлөгч хүсэлт гаргасантай холбогдуулан энэ шийдвэр гаргацсан. Тэгэхээр одоо цаашдаа яах вэ гэхээр одоо хин нэгэн иргэн үндсэн хуулийн цэцэд энэ төрийн эрх мэдэл хуваарлах зарчмынхаа дагуу институт хоорондын тэнцвэртэй хөдлөлийг хангаагүй байна гэсэн юм өргөдөл гаргачих юм болвол энэ асуудал дахиад гацнаа. Ийм асуудал үүсэж байгаа юм. Уул нь энийг одоо цэс зүй нь бол хоёулангийн хамтд нь хэлцэх ёстой байсан. Ерөнхийлөгчийн хүсэлтийг мөн одоо энэ институт хоорондын тэнцвэртэй хөдлөлийг хангах ёстой гэсэн маргаанагийн хамтд нь шийдэгүүгээс болоод одоо ийм байдал үүснэ. Үндсэн хуулийн цэсэд магадгүй одоо манай ажлын хэсгийн ямар мэдээлэлт байгаа тодорхой иргэн энэ чиглэлээр бас мэдээлэл гаргасан зүйл байна уу? Байгаа юу? Одоо тийм мэдээлэл байгаа юу? За ингээд мэдээлэл гаргасан тохиолдолд бол энийг одоо ижил агуулгах та гэж үздэггүй шүү дээ. Өргөлөгчийн хүсэлт иргэний одоо өргөлөгчийн хүсэлтийг бол шийдсэн байдал нь татан авсантай холбоотой асуудал учраас уг маргааныг бол иргэн хүн одоо шүүхэд одоо өмсөлийн цэцэд маргаан үсэх юм бол үүнийг одоо хилцээд явнаа. Ингээд тодорхой шийдвэр гарах юм бол бас энэ үндсэн хуулийн одоо нэмэлт хэрэгслийн дагуу хийж байгаа шүүхэн шинтелийн чинь ажил бол гацах зүйл нь яг хэвээрээ байна шүү гэдгийг одоо хэлье гэж бодож байна. За Мөнхбаатар гүшүү асуулт хэ хариулах аа за хууль зүйн байгуулгын дараа сандгийн байгууллагад хариуллаа. А тэгэхээр одоо энэ ерөнхийлөгчийн тухай хуульд өөрчлөлт оруулж байгаа асуудал бол шүүхийн ерхий зөвлөлийн гишүүдийг урд нь бол ерөнхийлөгч томилдог байсан. Шүүхийн тухай хуулиараа шүүхийн ерхий зөвлөлийн гишүүдийг болон шүүхийн сахилгаан орны гишүүдийг улсын их хурлаас болон шүүгчнэр ингээд тийм үү? Шүүгчнэр шүүгч гишүүдийн томилдог. Улсын их хурл бол шүүгч бус одоо шүүхийн ерхий зөвлөлийн гишүү. А шүүхийн сахилгаан орны шүүгч бус одоо гишүүдийг томилдог болсон. Үүнд энэ хуультай нийцүүлж ерөнхийлөгчийн тухай хуульд үндсэндээ шүүхийн ерхий зөвлөлийн гишүүдийг томилдог асуудлыг одоо хүчингү болох ийм хуулийг одоо бид оруулж ирсэн. А одоо эцсийн хэлцүүлэх гэж байгаа юм аа. За ерэн зүгээр Мөнхбаатар гишүүн саяны ярьж байгаа тэр шүүхийн тухай хуультай холбоотойгоор шүүхийн ерхий зөвлөлийн болон шүүхийн сахилгааны гишүүдийг томилох хуулийн заалтыг үндсэн хууль зөрчсөнгөө маргаан гарсан. Маргааныг одоо цэцгийн одоо нэлээд удаж шийдвэрлсэн. А шийдвэрлсэн процесс дээр одоо гарсан алдаатай холбоотой асуудлыг хууль зүйн байнгаар авч хилцээ. Мэдээл авсан. Ерөнхийд бол бас процессын бас алдаанууд гарсан байна гэдэг манай гишүүд бас ярьж байгаа. Энэ төр улсын их хурлын тамгын газраас одоо хууль зүйн бас тийм үү судалгаа бас үнэлгээ гаргаж өгөө гэсэн даалгавар чиглэл өгсөн байгаа. За энэ хүрээнд одоо тодорхой хугацаатай өгсөн хугацаа одоо хэтэрсэн байна. Нэлээд хугацаа өнгөрч байгаа. Тийм болохоор эхлээд 7 хоногт одоо энэ асуудлыг бид нар бас ярилцах ёстой. Үнэхээр одоо энэ үндсэн хуулийн цэцгийн гаргасан шийдвэр одоо тийм үү процессын хувьд алдаатай байсан уу алдаагүй байсан уу? Энэ талаар бид нар бас мэдээлэл сонсъё гэж бодож байгаа. Тийм болохоор одоо хугацаатай их хурлын тамгын газрын хууль эргэцүүлэн одоо дүн шинжилгээний хилтэс энэ ажлаа одоо хурдан шуурхаа дуусгах шаардлагатай байгаа. Үүнийг хууль зүйн байнгаараас сонсноо. Яг одоо энэ Мөнхбаатар гишүүн ярьж байгаа асуудлаар дахиад одоо иргэн цэцэд гомдол гаргах юм бол үндсэндээ одоо шүүхийн шинжилгээний ажил энэ хараат бус шүүхтэй болох шүүгчтэй болох тийм үү. Шүүх маань бие даасан байдлаар үйл ажиллагаа болох үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт асуудал үндсэндээ зогсонгүй байдлаа гацаанд орох дахиад тийм бас эрсдэл бас байгаа. Тийм болохоор энэ дээр бас улсын их хурл нэгэн одоо баталсан хуулиа хэрэгжүүлэх тал дээр бас илүү анхаарч ажиллах ёстой. Энэ талд бас Мөнхбаатар гишүүнтэй ярьж байгаа дээр санал нэг байна гэдэг ус хэлье. Тэр юу таашгүй усны юунд нэлээд нөгөө би ярьж олцно орцно яриад одоо самтай юм чи. Ордон сэтгэл шүнтэй.